төрөлхтөн бид нар хаанаас ирсэн, хаашаа явах тухай мөнхийн сэдв билээ. Тэгэхээр алтнаар гэрлэн бид нарт ав айдлан ээж байгаа энэ цаг үед бид нар төрөх өгөхийн хооронд төө хэдий заримдал аз жаргал баяр гуйныг энэ сайхан мэдрэмжүүдийг мэдэрч байх шиг. Гэхдээ бид нарын зайшгүй мэдэх ёстой зүйл бол өхөл. Тэгэхээр өхлийн талаар шашин шинжлэх ухаан юу гэж тайлбарладаг юм бэ? Ертөнцийн мөнгө хүсэг үзүүлнэ гэдэг бол их чухал нухацтай авч үзэх хэрэгтэй сэдвэл дээ. Шинжлэх ухаан бол энэ талаар наривчлан судалсан зүйл харьцангуй бага байдığım шиг санагддаг. Ялангуяа шашинтай харьцуулахад, ялангуяа буддын шинтэй харьцуулахад тэгээ энэ тухай одоо олон зуун жилийн туршид лам хувраг янз бүрийн мэрэгжлтнүүд бол нарийн мэдлэг мэдээллийг боловсруулж ирсэн байдаг юм байна. Хүхлийг бол ертөнцийн мөнгө хүсэг үзүүлнэ гэдгийг бол нэгэн зүйлийн энэ амьдралд олдож байгаа боломж гэж үзэж байгаа юм байна лээ. Бид харин тэр боломжийг бол алдахгүй ашиглах ёстой юм байдаг юм болов уу гэж би ойлгодог. Өнөөдөр бол Монголд 7 минут тутамд нэг хүн төрж, 20 минут тутамд харин нэг хүн нас барж ийн гэсэн ийм статистик мэдээ байна. За дэлхийд дээр гэх юм бол харин цаг тутам 150 хүн нас өгчөж, жилд 55 сая гаруй хүн энэ хорвоо ертөнциг орхиж ийн гэсэн мэдээлэл байна. Үхлийн талаар айх ёстой юу? Харин зөв мэдээлэл олох ёстой юу? Үхлийн талаар зөв ойлголттой болож бид нар энэ амьдралдаа зөв хандлагатай болох ёстой гэдэг л сонголт тулаад багш. Тэгэхээр нэгэнтээ энэ бол ертөнцийн мөнгө хүсэл үзүүлнэ гэдэг бол хүн болгоно зайшгүй тохиолддог зүйл учраас бид энэ асуудал тодорхой хэмжээгээр илүү бэлтгэлтэй баймаар юм шиг байна. Сүүлийн үед бол харьцангуй хүмүүс энэ тухай баг бодож үхгүй юм шиг амьдэрч, магадгүй үхгүй юм шиг амьдэрснээр үхлийн дараа амьдрал байхгүй байгаа гэдэг асуудлыг бодохгүй байгаа нь хүний амьдралын хэв маягт бас их өөр өнг төрхийг бий болгоод байгаа шиг байна л да. Тийм учраас бид бол цаашдаа өргөжлүүлэн үхлийн тухай илүү нарийн цогц мэдлэг мэдээлэлтэй болох ёстой юм байна гэж би бол хөвдө боддгийн. Үхэл гэж яг юу юм бэ? Үхэх процессд юу болдөг юм бэ? Үхэж байна уу? Зүгээр л бие орхиж байна уу? Үхэл гэдэг нь төгсгөлөө эсвэл шилжилт үү? Үхсний дараа юу болдгийг бид мэдэхгүй ч хэн нэгнийгээ хорвоогийн мөнх бүсийг үзүүлэхэд сайн төрөл олсон эсвэл олоосой гэх далд итгэл хүн бүртэл байдаг. Зүүн гарчнаар залуучууд бол таны сая хэлсэн нүдэнд харагдаж гарт барих зүйлд илүү хитгдэг болчихсон. Шашингу үзэлтэй атеист хүм залуучууд маань их болчихсон байна. Бидний мэдж байгаагаар бол хүн өхөх нь үнэн, төрөх нь үнэн гэдэг л хоёр үнэн байгаа. Гэтэл яг энэ буддийн шашинд үхлийн талаар яг юу гэж тайлбарладаг юм бэ? Ерөөсөө бурхны шашинд юу гэдэг юм бэ гэхдээ зэрэг үүсэл бол би үүссэн л бол эвдэрдэг альбатай. Төр нь төрөл би төрсөн л бол дараа нь өгдөг альбатай. Энэ ертөнцид дээр одоо өдий хүртэл амьдраад байсан тийм мөнхийн настай хүн гэдэг нэг ширхэг жишээ байхгүй. Тийм учраас бол үхэл гарцаа. Ер нь бусны шинд үхлийн талаар их дэлгэрэнгүй харуулсан судалгаа байдаг л да. Бүр яг үхүү процессыг ингээд жишээлбэл ганц жишээг нь л хэлчихэе л да тийм. Эхний хэлж ингээд ерөнхий бийг хянах боломжгүй болчихлоо. Одоо эргэж хөрвүүлж чадахгүй болчихлоо гэж. Бидний төв мэдрэлийн систем нь бүх биеэр ингээд тархсан байдаг тийм. Тэгэхээр булчин бүх шүрмсүүд нь түн мэдрэлийн системээр дамжиж байгаа. Тэгээд импульс тохионы дагуу агшид сунах хэрэгтэй байдаг. Тэгтэл бидний ухамсар хийгээд материал бие хоёрын мань холбоосууд нэг нэгээр тасарч эхэлж байгаа юм хэрэгтэй. Тэр ерөнхий шороо мах хөдөл гэж хэлж байгаа. Ерөнхий бүхэл хатуулаг биетүүдийн буюу түүнийг хянах мэдрэлтэй холбогдох ухамсарын холбоос тасраад тэгэхээр бид нар ерөнхий бие хөдлөх эргэх зөвхөн амьсгал хийгээд рефлексээр идэх хөдөлгөөнүүд л хийгдэн өхөөс рефлексээр бус хийгдэх үйлдэлүүдийг бид хийх боломжгүй болчихлээ. Яг Европын ухааныхаар бол үхэл гэдэг юм бол их энгийн уулна л. Зүрх зогсоод, амьсгал зогсоод 2 минут болоод тархины ис үхэхэд
эргэлтгүй өөрчлөлтөнд орохыг л үхэл гэж. Үхлийг бол дотор нь ингээд энгийн сайн хэлдэг шиг үзэгд физик химийн өөрчлөлтүүдээр нь ингээд юм уу шаттай гэдэг үхлийн өмнөх үе шат гэж байгаа л да. Стоппор гэдэг хэлдэг үхлийн өмнөх бүх орчноосаа таслагдаад ухамсар зөвхөн ингээд өөр дөрөө юм ганцхан чухал юм дээр төвлөрөөд ухамсарын хувьд энэ бол яг бодтойгоор өгч байгаа юмс асууж байгаа тохтоож байсан туршилтаар. Эсвэл өөрө үхлийн шахам тийм байдалд орж исэн хүмүүсээс. Зүрх амьсгал нь бас адилхан. Захын бүх эрхтэн гар хамгийн хөлийн холгоос авах болоод бусд аль болохоор хэрэггүй эрхтнүүдээс цусан ангамж хүчилт эрхчээ бүгдээрнгийн болоод гол нь зүрх рүүгээ тарих руугаа уушх руугаа шахаад бусдын орхиод эхэлж байгаа гэдэг. Хурааж юм гэсэн үг үү? Тийм. Ер нь бол яг өөхөх цаг мөчөө одоо хүлээж байгаа хүн хүний хувьд мэдээж бол хамгийн түрүүнд бол маш их айдас бий болдог. Тэгэхээр айдас бол хүнд байдаг зүйл боловч бас яг эмгэх хэлбэрээр бас илэрч байдаг. Тэгэхээр айдсын дотроос хамгийн одоо дээвэр одоо айдсын хамгийн дээд айдас бол үхлээ сайх айдас байдаг. Үхлээ зүгнөөс экспрессионы мэдрэмж. Харанхуу амьсгаатахад хуруу наас минь гэрэл түгж, хана шат хүйтэн мэлмийг минь сорж, хөл минь дээвэр цүмлэн, халуун хөлсөнд минь цавханцрууд мушгиралдан, тархинаас минь уур савсаж, хумсны толиог минь шоргоолж нууд зөөж, уруул дээр минь ялаа өндгөлж, уран хөлийг минь сүлбээрэн зүүгээр сэтэлж, янгийн эрхтэн минь сэнгэмтэл үнэр орон ялзарч, хүзүүний минь үйэнд хар хорхоо савчуулагдан, хавирга минь хорхой хүрэм тос тааварлан хөрнөтж, арис минь амтай юм шиг татуулдаж, алга минь хувь заяатайгаа барьцалдан хатхад, өнг хэлбэргүй сүнс минь чи намайг орхиоч, өлгийтэй хүүхэд хаа нэгтэйгээс олж аваач, цагаа хардаа, цаг хугацаа хардаа. Тэр нэгэнтээ ертөнцийн мөнх хүсийг үзүүлнэ гэдэг маань бол цаашаа үргэлжлээд амьдрал байдаг нэгэн төрлийн шилжилт гэдэг ойлголт бол бас түгээмэл байна л да. Бид нар бас нэвтрүүлгийг явж яхад. Тэгэхээр хүн гэдэг амтан тэр ертөнцийн мөнх хүсэд хэрхэн бэлдэх ёстой юм? Таны одоо харж байгаагаар бид юун дээр алдаад байдгийг, хүлээс бид айхгүй байх ёстой юм шиг үн яаж айхгүй байх ёстой байдгийг, бид амьдралынхаа туршид үндсэндээ тэр дараагийн амьдралдаа хэрвээ байдаг бол яаж бэлтэх ёстой байдгийг энэ тухай та өөрийн үзэл бодлыг хуваалцахгүй юу? Яг нь Бурхны шинд хүн ингээд үхээд одоо материалыг бий ингээд хэмхрээд үлдэх бол ухамсар нь материалыг бий ч гэсэн задрал явахаас оргу басан болохгүй. Тэрнтэй ижилхэн ер нь юм оргу басан болохгүй. Тэгээд оршихуй нэг том хэлбэр бол ухамсар юм аа. Тэгэхээр ухамсар гэдэг бол материал үзүүл бас тустай бас нэг оршуу хэлбэр болохоор тэр оргу оосон болох учиргүй л гэж үзээд байна л да. Тэгээд итгэл үнэмшлийн төвшөндөө бас шийдэгдэх баг. Бурхны ишний нотлох ухааны судруудад бол 2 дуурд нас байдгийг бид нэр локор бол батлаан л гэж үздэг л те. Бурхны шишин 2500 жил болсон гэж үзэж байгаа ш, тийм ээ. Гэтэл Бурхны шишнаас өмнө бас энэ ведийн утцхойл гэдэг. За ер нь бас нийт дорн дахны ард түмнүүдийн бас нэг суур ой санамж гэж байна. Энд дээр толгуурсан маш олон тохиолын дурслууд байна. За эндээс харах юм бол өвсний үнэмшил тэмдэг гэж байгаа юм бид одоо яг өөрөө сүнс. За тэр бол яаж ийм вэ? Өвсний үнэмшил тэмдэгэнд бол сүдргүү болж байна. За үнэр идэж штэ болж байна. За тэгээд нар сарыг үзэхгүй гол нь тий яг бидний энэ бод ертөнцийг харахаа байж байгаа юм. Гэж байгаа юм. Гэвчих бас нөгөө нэг талдаа бол юу гэдэг юм хэлэхээр ер нь одоо доктортой явж ирдэг зүйл одоо шинэ монгол хэлний ам гэж үгэн шүү дээ тийм ээ. Ам гэдэг үг бол одоо ам тавила ам
гарлаач хэм юм чин Амитаба бурхан гэсэн үг байхгүй Амитаба бурхан гараа явж байгаа Тэгэхээр бурхан гараа явчихна гэдэг чинь юу гэж нэг хэлэр хүн нас орно гэдэг бол дуусж байгаа төгсж байгаа юм зүйл биш энэ бол шилжилт энэ бол одоо зүгээр би одоо ингэ сужилт ихэд дээлээ тариад орхио явж байгаа тал айлах би юм бахад Нүдэн төл үзэгдэж, гарт төл баригдах, хизээ нэгэн зах бидний хүлээж буй үхэл гэдгийн талаар бид нар хизээч мэдэхгүй хэдий ч хайртай дотны хүмүүсээ алтахад ямар нэгэн ихтгэл найдварын үндсээр сайн сайхан газар төрөөсэй, энэ үхлийн дараах амьдрал байгаасэй, ариун сайхан газар очиосэй гэж хүсдэг. Тэгэхээр үхэл гэдэг өнөөдөр төгсгөл үү, аль эсвэл шилжилт үү? Энэ талаар шинжлэх ухаанд юу гэж тайлбарладаг юм бэ? Яг энэ үхэл гэсэн ертөнцийн мөнхсийг үзүүлэх энэ үйл явдлыг нь бол судалдаг шинж тухааны салбар бараг байхгүй бол тарах гэдэг. Эсвэл бүр тэр үхлийн дараах амьдрал гэдгийг судалдаг шинж тухааны салбар бараг байхгүй болж тараад байгаа юм л да. Жишээ нь би одоо бас саяхан нэг физикийн ухааны чиглэлээр англи доктор хамгаалсан залуутай уулзаа ярьжсэн. Тэр хүн бол юу гэж хэлсэн бэ? Манай салбар ухаан бол наатах чинь судалдаггүй. Аа наатах чинь бол одоо жишээ нь судахгүй байхад гол шалтгаан нь юу вэ гэхээр бид бол энэ хорвоо ертөнцийн ерөөсөө нэг 95-6% ч юм уу огт судлаагүй байгаа. Нэг 4-5% л дөнгөж судалчаад байгаа. Тэр 95-6% нь юу байгааг бүү мэдээ гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ийм зүйл байгаа. Хүмүүс бол ихэвчлэн шинж тухайн тэр үхлийн дараах амьдралыг нотлоогүй штэ гэж яриаддаг. Нотлоогүй хэрэг биш, мэдгүй л гэж хэлсэн хэрэг. Үхлийн дараа амьдрал байдаг гэдгийг ч нотлоогүй, байдаггүй гэдгийг ч нотлоогүй. А тэгэхээр энэ шинж тухайн энэ асуултанд мэдгүй гэж хариулж байгаа маа гэдгийг бид онцгойл анхаарах хэрэгтэй байна. За ямар ч гэсэн баталсан юм бол үхлийн дараа дахиж төрөл байна гэдгийг бол шинжлэх ухааны уднаас яг ингээд баталсан нотолж юм бол байхгүй гэсэн штэ. А тэгэхээр үхлийн дараа дахиад амьдрал байна гэдэг судлыг үгүйсгэж байгаа юм бас шинжлэх ухаанаас гараагүй тийм ээ. Тэгэхээр батлаагүй нотлоогүй шинжлэх ухаан дөнгөж хөлдөө мүлгэж явж байна гэдэг тэрийг бол эхлээ хэлчих юм зүйд. За үхлийн дараах үйл явцад бол чухам юу болох вэ гэдгийг бол эрдэмтэд бол өөрсдийн хэмжээгээр бол судалсан. За Raymond Moody-гийн хийсэн судалгаагаар бол дараа нь бол энэ тарих болон зүрх зогсоход энэ ухамсарт тодорхой үйл явц явагдаад байна гэдгийг бол өөрийн судалгаагаар бол гаргаж ирсэн байдаг. Яг энэ дээр бол бас өөр бас судлаачдын бас хийсэн судалгаа эдгээр нь бас яг ижил төстэй тийм үр дүн бас гарч ирдэг. Тэгэхээр энэ нь бол яг энэ үхлийн амьсгал хураасан зүрхний цохилт одоо зогссон тийм ээ тохиолдолд тархины үйл ажиллагаа зогссон тохиолдолд цаашид юу болоод байна гэдэг яг энийг бол клиник үхэлд орсон хүмүүсийн амнаас сонсоход бол яг яг хуу ганц хоёр зүйлүүд нь л өөр боловч яг нэг ижил зүйлийн талаар бол яриад байдаг. Ньютоны физикч байхгүй устдаад байхгүй болчлоо шүү дээ. Тэ мэ нөгөө бидний одоо сэтгэлээс ангид байдаг физик ертөнц гэж бидний үзээд байсан үзэл маань байхгүй болчлоо. Одоо өөрөөр хэлбэл бидний эргэн тойрон байгаа физик ертөнц маань сэтгэлээс шууд хамаарлт болчоод байна шүү дээ. Тэрийг бол нээчихсэн. Гэхдээ яг юу нээчихснийг одоо бид нар ингээд нокаунтанд орсон боксч шиг байгаад байгаа байхгүй. Одоо юу болчихоо бидний нөгөө физик ертөнц чинь бидний сэтгэлээс хамаарад байгаа юм байна шүү дээ гэдэг. Энэ санаа маань өөрөө айгүй тийм бидний одоо оюун санааг 100% эргүүлэхээр хинжээний нээлт болцоод байдаг. А тэрийг нэг яг ойлгоцсон хүмүүс нь цөөхөн энийг ашиглах хэмжээ нь бол бүр хүрээгүй байна та. Тэгээ энэ ойлголтын дээрээс суурлаад үхлийг ойлгох шанс бол бүдгийн юу физикийн шинжлэх ухаануудаас байгаа гэж би бол найдаж байна. Гэтэ энэ бол нэлээд их цаг шаардах байха гэж бодож байна да. Хүзүү нийгмийн үеинд хар хорхоо савчуулагдсан хавирга минь хорхой хүрм тос тааварлан хөрнөтж арис минь амтай юм шиг татвалцж алга минь хув заяатайгаа барьцалдан хатхад өнг хэлбэргүй сүнс минь чи намайг орхиоч өлгийтэй хүүхэд хаа нэгтэйгээс олж аваач цагаа харда цаг хугацаа харда Thank you.
Шинжлэх ухааны үүднээс аваад хэлэх юм бол эн чин ингээд мухардалт орчих гээд байна л да. Энэ асуудал ингээд цаашаа үргэлжлэхгүй болчих гээд байна. А гэтэл мэдээж шинжлэх ухаанаас илүү их энэ тал дээр одоо туршлагатай мэдлэг бүтээсэн салбар ялангуяа будын шинжлэх ухаан бол энийг бол шилжилт гэж үзэн штэ. Ертөнцийн мөнх хүсэйг үзүүлнэ гэдэг бол одоо нэг төвшнгөөс нөгөө төвшөнд шилжиж байгаа хэрэгэ гэж үзэн шүү дээ. А тэгэхээр шилжиж чухам цаашаа хайчдаг юм бол юунд очдөг юм бол яадаг юм бол а мэдээж одоо нэвтрүүлэг үзэж байгаа маш олон хүмүүс бол итгэхгүй гэж болно шүү дээ. А гэхдээ энд юмыг яаж мэдхүү гэдэг нэг асуудал гарч ирж байгаа. Нэгэнтээ шинжлэх ухаанч тийм үгүй гэж нотлоогүй. А харин илүү их зэгстэй мэдлэгийг бол нэгэнтээ шашныхан өгж байна. А тэгэхээр яг энэ шилжилтийн дараа юу болдг юм бэ гэдэг бол гайхалтай асуулт болж урч байгаа юм л да. Сонсромон комсови само явталлон шүү. Салаад өгдгийн өмнө нь сайн буйнаач гэр. Уммане утми хон, уммане утми хон. Уммане утми хон, уммане утми хон. Айтай зургаан үсгийг айлан шилгэлжин шийдо. Арванда мин таманда. Үхэл төгсгөл биш шилжилт бол бид хэрхэн бэлэн байх ёстой вэ? Буддын шашны хувьд бид үхдэггүй, харин шилждэг болж таарлаа. Шинжлэх ухаанч өгөөсгөж чадсангүй. Гэвч хаашаа вэ? Үхсний дараа хэрэгдэг талаар бард хойдл юу гэж өгүүлв? Бид үхэлд бэлтгэж болох уу? Шилжих процесс нөлөөлөх боломжтой юу? Нэг зүйл дээр илүү тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Манай монголчууд үзэгч маань бүгдөө 49 хоног гэдгийг л мэдж байгаа. Тэг яагаад 49 байдгийг, энэ 49 хоног дээр өөр дулаачийн сүнс ер нь юу юу үзэж туулдгийг, юу тохиолддгийг, энэ 49 хоног дотор нь тэр эцсийн замд нь үдж байгаа, үлдэж байгаа бид яах ёстой юм, ойлаад байх ёстой юм уу? Та сая бас зах зохоос нь хэлж явах шиг байна. Ямар буян голдуу хийх ёстой байдгийг одоо тэр хүний сүнс хаагур яаж өрхий явж идэг юм бол ягаад тэр тодорхой цаг нь болохоор бид бүгд төрөл тэр 49 хоногийг туулна шүү дээ бидний сүнс тийм учир гараад байна. Тэгэхээр тэрэн дээр зөвлөгөөхгүй. Тийм хар өдрүүд бидний бүгдийн юм хэлж байгаа та тийм. Тэгээд яг хөө 49 хоног гэдэг нь бурхны шашны онлоор болвол одоо ертөнц хязгаар харгу амьдрал хязгаар болом яг бидний байгаа ертөнц гэдэгт бол юм гурван ертөнц байна л гэж. Хүсэл ертөнц бидний энэ байгаа ертөнц. Бидний энэ ертөнц бол олцсон хүсэл ертөнц гэдэг нь бол 5 метрүүдэд шунна. Дүрс ертөнц гэж байна. Дүрс ертөнц гэдэг бол 5 метрүүдэд бага шунна. Голцоо бяцлалын чанартай тэнгэрүүд байна. Эдгэрэл гэгэрэг суул ертөнцөөс цаанаасаа л юм амгалангийн байдалтай дотоод бяцлалтай юм. Тэднийг тамруулж унчиж болно л да. Энэ их чухал ша. А тэгэхээр дүрсүү ертөнц. Дүрсүү ертөнц гэдэг бол ухамсар дангаараа оршдог. Аливаа нэг материал биетэй холбоогүйгээр дангаараа оршдог юм ертөнц байна. Энэ гурав дотроос хүсэл ертөнцөөс дүрс ертөнцөд дараа төрөлтөд авах гэж байгаа бол завсрын төрөл гэж зуурдын төрөл гэж цайшгүй байна гэж үздэг. Бардо гэдэг үг бол өөрө санскрит үг. Тэр нь бол одоо зуурд гэсэн үг юм л да. За зуурд гэдэг нь бол ерөөсөө юу юм гэхэлээр нэг амьдралаас нөгөө амьдрал хүрэх нэг юм одоо гүр дээшээ доошо хязгааргүй. Энийг одоо хэрхэн одоо гэтлэн тоолоход байгаа. Харин би энэ үхэд дараа төрөлтөө төсөө ертөнцөд тэнгэр авчих болов завсрын төрөлд амжих. Үхэл тэр дороо дараагийн төрсөн ертөнцөө төрлийг авчихна гэсэн. А хүсэл ертөнцийн өөр хаа нэгэн чанд хязгаарт ч юм өөр галакт ч юм би төрлийг авчиж болно гэдэг юм л да. Тэгэхээр санаа нь бол агуулга нь бол миний ухамсар тэр хүртэл зорчих ёстой. Тэгээд зур ухамсар маань бол төрсөн ертөнцийн юм биш болохоор заавал материал биетэй хамттай байх ёстой. Тийм болохоор миний ухамсарыг тэр хүртэл тээвэрлэх ёстой. Одоо ри туйлхантай гэж хэлээд байна. Бүр маш хурдтай, далтыг харах чадалтай тийм завсрын төрлийг авна. Тэр төрлөөр маш тогтургүй болохоор 7 хоногийн настай.
7 хоногийн насны гүйцээ дараагийн цусны төрлийг аваад тэгээд энэ мэт юусаар 7 удаа цусны төрөл энэс илүү авахгүй гэдэг. Ямартай ч энэ дотор л дараагийн хойтын төрөл авах тэр орон зайтай тэр хүн оцсон байх хэвээр тэгээд юу гэдгээ дараагийн төрөлтөд шилжих хэвээр гэж үздэг. Өрөлдөмөд шилжилт гэж үзвэл бид энэ амьдралдаа наалтдсан хүлээстэй байгаа зүйлсээ тэр хүлээгээ таслаад дараагийнхаа төрөл шилжих гэдэг нь шүү дээ. Монгол хүний нөгөө нэг үнд зүйл тийм амьдралыг одоо тэр ямар үнд цэнтэй зүйл гэж үздэг юм бэ? Өхлийг одоо ямар зүйл гэж үздэг юм бэ гэдэг энэ зүйлтэй энэ олон ёс заншилтай холбоотой юм байгаа юм л да. Монголчууд их өөр жишээ нь бол одоо л ингээд ойлдог болчиход байгаа болохос шин 1952 оны хүртэл бол лавл 400 жил бол хүн нас барсан дээр ойлгоо. Ойлгоо болсон шалтгаан нь бол ерөөсөө энэ хүн бол энэ зовлонгийн дөрвөн далай гэдэг энэ амьдралыг энэ амьдралаас гитлээд эн чинь өөр одоо сайхан төрөл болоод олохоор явлаа шүү дээ. Ив төрөл нь бийсээ дэвшээд ч юм уу. Ингээ явж байхад бол энд ямар нэгэн одоо уйтгар гонигтай юм уу, уу гашуутай зүйл гэхээсээ илүү бас одоо баяр баясгалантай зүйл гэж бас хүлээж авч болно шүү дээ. Тийм учраас ямар ч байсан бол ойлдохгүй байсан. Ойлох юм бол одоо жишээ нь хэн болох юм гэж байна тийм ээ. Тэр нойлмсны тэр зуурдад одоо ширүүн бороо бол цогтдаг. За тэгэл одоо сайхан үнэртэн гарах юм бол тэр явж байгаа сүнс өөрөө хооллоод одоо цаашаа явж байгаа тийм ээ. Энд чинь нөгөө ганц тойрол гэдэг буюу сонсоход танилцуулж байгаа гэдэг энэ номноос гадна бас олон юм хүчин зүйл уламжлалууд энэ чинь бас байжаад явж байгаа нэг юм сул зүйл байна. За яг баг тойрол гэдэг номонд бол тэр нэг хүний авиас гэж нэг зүйл байна. Хүний авиас гэдэг бол зөвхөн одоо энэ өөрийнх нь орхиж байгаа энэ амьдралтай холбоотой зүйл. Орхиж байгаа энэ амьдралтай одоо холбоотой тэр зүйл бол одоо шинэ бид өөхөж үзэг болохоор мэдэхгүй шүү дээ. Тэр бурхан гэж ир чөлөөлүүлээд одоо тэр чин чамааг ингээд татаад чангаагаад энэ амьдралтай чинь зууруулад байгаа энэ зүйлийг л оюун санаагаараа орхих гэдэг энэ зүйл нь юу вэ? Үхэд 49 сонсныхоо хойнд би үнэхээр баян айлын танхил охины хэвлийд бүрлэлт нь үрийн зулаа үнэрлэхийн мөрөөдөл болсон чинэлэг хосод үцгэлэнго охин нь болоод эргэж ирнэ. Тэр охины ангир цагаан цээжин дээр тэмдэг дохоо болж нэрмэн тодорно. Тэгээд гасан сүх гэхүү болормаа гэхүү гэж тэмцэж та бүхэн минь эцэг ихтэй нь мэтгэлцээрэй. Одоо нэгэнт чи энэ биеийг орхисон байгаа юм чи одоо цаашдаа тэр сайхан төрлийг олохын тулд энэ чи зүв зам юм бол гэсэн ийм л зүйл юм шин. Айн давхуудаа өөрөө өөртөө бэлдээ тийм оюун санаанд дадуулаад тэгээ трийгэ мартахгүй байх. Хэрэв мартчих магадгүй учраас тэр насварсныхан дараа тэр сонсгоо чигэнтэн сонсгож хэлж байгаа. Ийм л зүйл шин. Тэгэхээр эн чин бол ер нь бол амьдралын тухай боловсрал, хүлийн тухай боловсрал. Бар тойл бол 2007 онд Бурхны шашны хамгийн их уншигдсан номоор тодорсон. Одоо янз янзын хэлбэрээр үздэгээр, сонсдгоор, бүр одоо метронд уншдаг юм жижигхэн хэлбэрээр ч гэсэн одоо англи хэлэн дээр орчуулагдсан. Өнөөдөр энэ Холливуудын киноны ертөнцид хүртэл одоо энэ ороод ирлээ шүү дээ. Одоо энэ төрөл дамждаг, сүнсээ юулдаг тийм үү? Аа тэгээ өхлийн дараах амьдралын тухай бол маш сонирхолтой тийм утга санаатай, уран сайхны зохиомжтой ийм кинонуудыг хийж байна. Энэ бол шин юм биш, хуучин юм биш. Хүн хүсвэл уншаад энэ тухай өөрөө сайн бэлдээд энийгээ бас өөртөө дадуулаад насрасныхаа дараа зурдаа түргэн гэтлээд явчих болдгийг юм байна. Энэ ерөөсөл хуу хүний өөрийн хүсэл сонирхлоос нэг шалтгаалж. Хүн одоо яг насварж байгаа хүнд бол бодтойгоор тусалж чаддаг. Нэг үн чинь одоо амьсгалынхын тоо гүцээ тийм үү. Ер нь одоо амьдрах цаг хугацаа нь болоод үлийн өрн ирээд эрлийн элчнэрэд ингэ явж байгаа тохиолдолд цаг нь болцсон байхад сайн цагийн мянган бурхан дэргэд нь ирсэн ч тийм тусч чаддгүй.
Харин үлдэж байгаа хүний ганцхан тус болж чадах зүйл бол баг алтан сав юм нэх эсвэл томоохон оршуулга хийхээс илүү бар тойрол гэдэг энэ номыг зүгээр сайн дураараа өнгөрч байгаа хүнийхээ чихэн дээр уншаад өгчдөг байх л энэ бол би хамгийн том. Энэ бол одоо жишээ нь бид өнөөдөр кирилл үсэг дээр гарцсан байвал зөвхөн лам хар гэхгүй хинэн ч уншаад өгч болох юм болно. Бид нэр энэ талаар зөв мэдрэгтэй олж аж бид нэр энэ 40 сонохтой сүнсээ одоо бизнесээ салгаж зөв төрөлтөд очно гэсэн үг. Хэрэв дадуулаад юм уу энийг одоо маш сайн өөртөө ойлгохтой болоод өөрийн одоо итгэлмжтэй болсон байх юм бол сүнс бол шууд танилаад явчих нь шүү дээ дараа. Аа зарим нь бол ийм зүйлийг мэдэхгүй одоо энэ амьдралдаа би одоо амьдрын урт удаа амьдрын өвчнө ялнаж гэж бодоод юм уу ер нь зүгээр энэ талын төсөөлгүй байгаад юм уу эсвэл итгэл үнэмшилгүй байгаад насварж байгаа хүн амьдралын одоо төгсгөл сүүлийн өмчүүдээ бол их тийм золонтой өнгөрч байгаа юм шиг харагддаг л да. Нардаг нэг өдөр нартыг би орхиод наадам болгон төрүүлэх төрөө магна түмэн их нээрээ хурдан хүлэг болоод таа бүхнээ нэдэд хэдэн жил наадуулж баясгана. Эргэж намайг төрсний тэмдэг гэрч болж энэ хүлгийн ташаан дээр нэр минь гарна энэ нэрийг хараад гасан зүхүү хүлэг мориу гэж эндээ та бүхэн минь эцэс төгсгөлгүй маргалдаарай. Ямар хүний сүнс ингэ зурдын зовлон зовоод ямар хүнийхэн сүнс тийм хурдан тонилчод байдг юм бэ? Хурдан шилжээд хурдан дараа төрлөө олчд юм бэ? За тэр бол нэг 2-3 үндсэн шалтгаантай л да. Тойдл юм уу, өвхлийн тухай бэлтгэлээ маш сайн хийгээд одоо дадуулчихсан юм хүний сүнс бол нэг хурдан сайн явж байна. За мөн одоо хүн хүний өөрийн одоо үйл туулж өнгөрүүлсэн амьдрал өөр итгэл үнэмшил өөр тийм ээ. Энэ буян хийсэн нүгэл буян өөр өсөх шүү дээ. За энэ бас харгалцсан. За тэгээд ерөнхийдөө мэдээж буян хийсэн хүний сүнс бол одоо бас сайхан хурдан дөрвөн дараа төрлөө болоод явцдаг. За тэгээд тэгж чадаагүй нь бол энэ амьдралтаа нөгөө барилга тасарч чадахгүй байгаа энэ хүний сүнс бол зурдаа үлдээд түлэгдээд ингээд зовдөг. Тэгтээ бол энэ бар тойрол бол 40 сонд дотор заавал ямар нэгэн төрөл олох зориулагдсан юм байна. Бас энэ нэвтрүүлгийн агуулгын хүрээнд сонсоходыг нэлээн одоо мэдх улсуудаас нь сонсож ярилж үзлээ. А тэр клиник хүүхдийн тухай бас нэлээд асуулаа. Клиник хүүхдэр нэмээд асуухад тарих бүр эргэлтгүй одоо өгсөн гэж тодорхойлсны дараа эргэж зэрэгдэх тохиол байдаг юм уу? Өөрөө би Алтайд 2000 онд явжгаад нөгөө пинчлийн жи шуцруугаа тариулаад анафилактик шокнд ороод яа эмч хүмүүс бол өгөхөд бас их муу санаатай өгдөг юм байл л да яг ингэж нэг шокнд орчих ингээ бүх арга хэмжээг аваа. Тэгээ над дээр ер нь амьсгал хийгээд массаж хийгээд юм басна л да. Тэгэхэд бол яг сонсоход дараа гардаг шиг тэр Америкийн Модигийн олон зуун хүнийс асуусан шиг одоогийн хөтө их төстөө үйл явдлаа. Гэхдээ тэр нь миний эхний хэлдэгтэй их адилхан. Хэрэггүй юмнаас бүх юм авчиж байгаа хөөх. Над дээр яасан хэрэг зүрхний лугшилт болгон дээр лугшилт болгоноор ингээд ертөнцийн жижигрээд байсан. Тэгсээр хамгийн сүлд нь ингээд ерөөсөө миний ингэж орж ирээд ийм нарийнх ингээд миний лугшилтаар нэр. Ухамсар байгаад идэг. Рэймонд Муудигийн судалгаан дээр гэдэг юм. Нас орсон хүмүүсийн ихэнх нь яг тэр өөхөх процесстаа өөрийн амьдралаа туулж өнгөрүүлсэн амьдралаа эхнээс нь дуустал яг л одоо дахин амьдарч байгаа юм шигээр туулж мэдэрсэн тухай ярьсан байдаг. Тэгээ энэ юу гэсэн үг вэ гэхээр бидрийн тархинд бол бидрийн төрснөөс эхлээд өөхөө хүртэлх бүх үйл явц бол секунд дойлор хэмжигдэн одоо оршиж байдаг. Тэгэхээр энэ бүх туршлагууд бол зүгээр нэг хурмтлагдаагүй байх гэж бодож байна.
юу би мэдчихсэн гэж өгч дээ. Бүх мэдрэмж ингээ ганцхан юм дээр ирж байна. Би тэр хооронд ингээ төсөл ийм төсөлмж үзүүл ингээ хэлэх хэлмэл ингээ сараас үлдээ бүр болохоо байсан л. Тэгээ би ухаан алдаад энэ гэрэл тасарх юм бол миний тарих унтраад өхөн байна гэдгийг ойлгочихсон. Зүгээр харин тэр хүмүүсийн амьдрал гэж баддаг шиг гээд ямар нэгэн зовөр мэтрээгөө, өвдөлт мэтрээгөө, муу мухай мэтрээгөө ингээд хэлсэн чинь хорвогийн бүх юм дотроос явал явчих юм байна гэд би эм чинь болохоор санаж байгаа байхгүй юу? Явчих юм байна. Яваад үтсэх юмсэн гээд энэ хамж бодоод байгаа. Тэг чи заавал ээжийг маань хин надаас хойш харах юм бэ? Хин оршуулах юм бэ гэж бодсон байна. Тэр өөрийн одоо хувь хүний буйны үлээс гадна үлдэж байгаа тэр хүмүүсийн одоо тэр нас болоо бурхан болоочийн хараас үлдэж байгаа буйны хэмжээ чинь бас энэ сүнс танилцоход нөлөөл. Хойдын 49 хоногт буинг гид зөв үлддэг үү? Үгсний дараах 49 хоногт буин хийх ёстой гол утга нь юу вэ? Буин хийх гэдэгт юу орох вэ? Ер нь хойдхын буин хэрхэн хийвэл зохилтой вэ? Хүн нас барж байхад мал амьтан төхөөрч хойдхын ажлыг хийх нь хэр логиктой вэ? Ер нь буйны ажлыг 49 хоногоор хязгаарлаж бодох зөв үү? Өөрийн гурван үднээс бүтээсэн буйны үндэс ихгүй. Ламын сургаалын багшид эдэ өргөл төдийлэн барьсангүй. Ай хөрхи. Чөлөө учралт энэ биег дахин олох үе бэрх болсон хонь хичнээн гимшивч тус үгүй. Энд цагт үлдсэн нүгэл үүлийн үрээр муу зовлон болж миний толгой дээр магад ирэх бөгөөд жил бүр хань өхөр 20-30-аад хэрэг алж идсэн билээ. Тэр бүгд нүгэл хилэнцээр муу заянд төрж барагдашгүй зовлон эдэлхийн цагт намайг хинч аврах орн үгүй. Авалер хар мэхтэн дээр лам гурван эрдэнд сүжиг үгүй. Намайг үхсний хойн тэрэр буйнис хийн хэмээ мууг санаж эцэг их үр хүүхдүүдээ дэрэгдээр гэсэнд Тэдэн маань хүрэлцэн ирцгээ. Ер нь бол цаавал 49 хоног биш, үргэлжээд л насан турхаар түүний өнөөс буян хийх ёстой боловч 49 хоног хийдэг тотон бол энэ үед уян гэдэг амлалт. Уян. Үргэлжлээ дараагийн төрлөгөд магадгүй муу зайнд ч юм авахар цавсын төрлийг авцсан боловч засын төрөл нь олон солигдох үедээ их буян хийж чадах юм бол тэр зур бас солигдчих төрөл дээшилчих магадлал боломж одоо юм хатуу төмөр бол ноглох уяа бэрх тэр бас их халаац үедээ бол уян байдаг тийм тийм засын төрлийн үедээ уян байдаг болохоор өнөө төрөл дээшлэр явчих болно. Тэгэхээр бид мэдээж өнөөдөр ингээд хин нэгэн маань ертөнцийн мөнх хүсэйг үзүүлээд өөд болчхоор одоо ахトゥ хамаатан сад найз нөхөд элдв улсаар дараа цуглаад л тэр буйныхын ажлыг хийдэг шүү дээ. За тэрэн дээр уулын хуучиндаа бол будаалга гэж нэрлдэг байсан болтой маа. Тэгэ одоо бол яхав бид чинь яг одоо таны үзэхээр мэдхээр бол ер нь хизэнээс ингэж амтан гаргаж мал муулж бөөнгө махта хуйцаа идэж одоо энэ яг ингээд бодоод үзвэл үнэхээр нөгөө өд болоочийн араас буян хийгээд ч байгаа мó нэмж нүгэл хийгээд ч байгаа мó
одоо аливаа зүйлийг ингээд ирүүлээд буян болгох чинь гэдэг тайллаа шүү дээ. Тэгэхээр ингээд тэр будаалга гэдэг үгнээс нь бодоод үзэхэд бол энэ хүний хойтхын ажилд бол нэг цагаан хоол идэж исэн юм шиг л юм. Тийм л юм шиг байсан. Миний багт бол дандаа цөөтэй цагаан будаа дөрөв хөөгдөдөө өгддөг. Дандаа л нэг тийм малын биш гарлын тийм юмнууд л өгдөг байсан. Одоо бол юу хөөгдөд тэр мал гаргаж байгаа бол тэр нэг харамсалтай л да. Яг 40 сомыг дотор нь амтны амт тасалгын үтэй хэл одоо милэн гонигтай тэр байж байж давдаг. Тэр хүний хаан одоо хойноос тэгж ямар нэгэн хэмжээнд аавыгаа ээжээгээ дурссан санагдсан тийм одоо буян бодог үйлдэлсэн эмэл хэмжээнд өнгөрөдөг. Тэр бол одоо амтны амт тасалж тэгж хаал хаш барьна гэдэг бол бас буруу юм байна. Ер нь энэ амтны амтай холбогдоод хэлэхэд бол уул аваа тагсан ч гэсэн зөв махаар тавтаг тийм газрууд бий. Тэгтэл бол хүмүүс нь бол цаа хаал гэдэг бол хамаагүй ажил багсдаг. Нүглийн одоо амтны амтай орцсон ч болоо тэр юм уу ер нь бол одоо улаан тахлахтай тэгээд ингээл энэ тэндгүй хуушур зараал ингээд байж байгаа нөхцөлт бол тахлах нэг л олигтой болж игдэг юм шүү. Ер нь цагаан зүйлийн зүйлээр тахиж байгаа үед бол ажил их багасна. Тэр махаад байгаа дарыг хэрнэ. Юу н заавал хүн өнгөрөхч биш. Ерөөсөө бурхны нэшинд бол амтны ямиг хүнэн гэдэг бол 10 хар нүглийн нэг. 10 хар нүглийн дотор хамгийн өнд нь бол амтны ямиг хүнэх. А бурхны нэшинд бол буян хийхэд бол амтны ямиг аврах. Монголчууд бол мэдэндээ сэтэрлэн гэдэг. Ер нь бурхны нэшин төгсөн орнод айгүй илбэг гэдэг л амтны ямиг аврахыг гоох мөнгө цаос өгөөд ашигтай. За энэ амтныг насан туршид нь алж идэхгүй хүн шиг явуулчаарай. Амтны амиг хүнөөнө гэдэг бол 10 хар нүглийн хамгийн үнд нь. Тэгэхээр өнгөрсөн бурхан болоочийн талиа гаж байнаас буян хийх юм бол аль болохоор амтны амиг таслахыг цээрлэх. Тэр ч тийм уламжласаа бол за би магадгүй тэр хүн бүр цагаан алтан биш. Гэхдээ би талиж байгаа буян ижийнхээ буянаас би 1 жил цагаан алтан байна. Би аавынхаа буян ихээд 3 жил цагаан алтан хийж чамаа гэдэг тохиолдол өрд Монголд бол байсан л. Ээж маам яасан бэ гэхээр тэр яг энэ хавдраар өвдөө тэгээд энэ сүүлийн нэг 2-3 сард бол нэлээд бас хүнд одоо хэвтрийн байдалд орсон байхгүй. Тэр үед яг биднэрт юу бодож ирсэн бэ? Энэ хүнийг одоо ижи аавынхын тэр сэтгэлийг бид нэр яаж амглан байлгач тийм ээ яах вэ гэдэг. Тэгээ тэнд би бас их номтой ламнартай таарсан л та. Тэгээ ээжийнхэн бас ер нь хувьд бодсон юм юу гэхээр ерөөсөө энэ нэгэнтээ энэ одоо ингээ ойлгомжтой болсон. Одоо цаашдаа идэвхшгүй тодорхой бас учраас бид нэр одоо заавал тэр юуг ин би цогцын мэдээж эмчнэр бол өвчнгүү байх талаас нь л анхаарч байгаа. Сэтгэлийн бид нэр яах вэ гэдэг тэр асуудал нь одоо маш том асуултын юу бас л доо. Тэгээд тэрийг одоо мэдээж их мэдлэгтэй туршлагатай аслам нартай яриад тэгээ одоо хэвтрийн хэдийгэр хэвтрийн байгаа ч гэсэн одоо буян хийж болох юм байна аа. Бясалгал хийж болох юм байна аа. Өдөр болгон бид нэр хийж хэлсэн хамт. Ээж маань одоо ингээл хэвтэл хажууд нь бид нар ном уншаал тэ. Одоо бясалгын янз бүрийн төрлүүд биш үү? Ялангуяа одоо өхөлд бэлтэх бясалгалууд байдаг тийм. Энэ бясалгалуудыг бид нар ингээд өдрө болгон хийгээд аа тэгээ ээж таа ингээл яриад ингээд ирэхэр чинь нэрэсөө шал өөр болд юм байна. Бидний яриад байгаа сэдвийг, энэ асуудлыг энэ драма нь бол тойрч хараагүй туулч харсан байдаг. 1999 онд Монголын төр нийгмийн соёлын нэр тэтгэлтэн ташвар бол маань өд болсон. Ертөнцийн мөнх усыг үзүүлсэн. Тэр үед энэ дөр хэдтэй байсан бэ? Би 12 настай байсан. Мэдээж хүүхдийн хувьд бол миний хувьд бол маш гинтийн зүйл болсон. Зовлон гэдэг чинь нөгөө хэлж ярьдгүй хийсч ярьдаг шүү дээ. Бүх нөгөө амьдралынхаа сайн сайхан юм их хүн эцэг ихтэйг хайртай хүмүүстэйгээ хамт тулахыг хүсдэг бол миний хувьд бол маш бага насанд маань тийм хүнд гинтийн зүйл тохиолдсон. Тэгвэл одоо бодох нь бол
Мама тэр үед бол намайг бас сайн бэлтжижсэн гэж би ойлгодог тий. Юусоо тэр нөгөө бидний айц байхгүй болоод тэгээд өөрсдөө тэр нөгөө мэдэж хэлэх тусмаа юм чи өөр болд юм шүү дээ одоо ойлголтой болох тусмаа тэрийг хүлээж авах нь арай өөр болоод тэгээ яг нөгөө үхэл гэдгийг чинь бүр ингээд одоо бурхны номд бол жишээн дээр чинь үе шаттайгаар ингээд заацсан ба штэ одоо 9 нөгөө гигэн гэрэл хүртэлх одоо тэр процесс тэгээд яг мэдээж шүтлэгтэй хүн энийг хүлээж авах нэг өөр шүтлэггүй хүн бол бас нэг өөр тэ тэгэхээр яг бид нар бол нөгөө шүтлэгтэй уучраас энэ дээр яг тийм одоо бүтэн шишний номдлаас нь яг одоо үхэлд бэлдсэн гэх юм уу да. Тэгээ яваад ирэхээр ерөөсөө энэ ээж маач өөрөө их амгалан болоо тэ айц одоо юу гэдгийг тэрэн шал өөр байдалтайгаар ингээд сайхан их сайхан одоо бурхан болсолтоо. Яг үндсэндээ бурхан болож байгаа төлөө хийж байгаа боловч бас өөртөө хийж байгаа. Тэг чи биеэрээ мөргөж болно, мацаг барьж болно. За одоо маш олон төрлийн буян байна. Одоо тэр буяны тэр тоо хэмжээ болоо тэр цаг хугацааг бол ерөөсөө үнэлэхий аргагүй юм. Тэгээд үндсэндээ бол одоо ерөөсөө гол хилдэг зарчмал тийм байгаа шүү дээ. Тэр бурхан болоочийн нэрийг мартал буян хийнэлээс. 49 хоногт нас барсан хүний сүнсийг илүү дээд төрөл олоход нь туслахын тухайд төрөл төрөксөд нь өөрсдийн чадах чинээгээр буян хийх ёстой бөгөөд амьтны амьд аслахыг зэрлж харин ч эсэргээрээ мал амьтан сэтэрлэх, нохой хооллох, шувуу загас торноос суллах зэргээр буянг зөв хийх нь чухал юм. Буян гэдэг ойлголт нь 49 хоногоор хязгаарлагдахгүй үхэхээс өмнө хүн өөрөө 49 хоногийн дараа хайртай хүмүүс нь үргэлжлүүлээд үлдэх нь зөв. Тэр өөрийн одоо хувь хүний буян үлээс гадна үлдэж байгаа тэр хүмүүсийн одоо тэр нас болоо бурхан болоочийн хараас үлдэж байгаа буяны хэмжээ чинь бас энэ сүнс танилцоход нөлөөл. Хэлж ирдэггүй үхэлд хэрхэн хүн бэлэн байх ёстой вэ? Хэрхэн зан төлөвөө альваад тайван амгалан байхад дадуулж үлээсгүй амьдрал сурах вэ? Үхлийн болон үүлийн үрийн хуулийг судалж түүнд зохицсон амьдарч муу заяанд дахин төрөхгүй байх боломж бий юу? Миний энэ ард харагдаж байгаа Чимээгүй хотын цаана сүндэрлэх Чимээтэй хотод 7 минут тутамд нэг хүн мэндэлж байдаг юм байна. Харин 20 минут тутамд тэндээс бидний хэн нэг нь энд ирдэг юм байна. ертөнцийн мөнх усыг үзүүлдэг юм байна. Бидний амьдрал ерөөсөө энэ хоёрын хооронд багтдаг гэж юу? Энэ бидний эцсийн зогсоол уу? Бид хаанаас ирдэг юм бол? Тэгэд хаашаа явдаг юм бол? Бид үхэл буюу ертөнцийн мөнх ус гэдэг энэ сэдвээс зүгтаах биш, зайлсхийх биш. Харин түүнийг хүндэтгэж, чухалчилж, илүү их ойлгож таньж мэдэж түндэ магадгүй бэлтгэх шаардлагатай байж болох юм аа. Үхлийг болвол гурван янзаар л үздэг л да. Юу гэх юм бол эвэрчи магадтай үхнэ гэж. Энэ оюун ханаг хүмүүс ойлгодог. Тэгээд магадтай үхдэг 100 жилийн өмнө 200 жилийн өмнө байсан хүн байна уу гэдэг гэх мэтэр гаргалгаа гаргадаг. Тэрнийг баталдаг. Тэгээ магадтай үхнэ гэдгийг мэдсэн хүн бол энэ амьдралдаа нэлээд шударга зөв амьдралтай, амьдрал тэмцэлтэй үхлээ сурдаж байдаг. Жишээлбэл маргааш өдөр миний үхэл хоёрын хэн төрүүлж ирэх вэ гэдэг би шийдэж чаддаг.
үхэл гэдэг бол магадлалгүй учраас үхлээс төрүүлж бид сайн сайхан зүйлийг хийя гэдэг оюун ухааныг одоо суулгаж байгаа. Үхэл гэдэг чинь зүгээр нэг ингээд цаана байж идэг юм биш тий. Хизээ нэгэн цагт бүр нэг хөвгшөрхөөр ч юм уу тэгэл нэг болохоо байдаг тийм бол биш. Хизээч хүн тохиолдож болдго юм байна. Тэгээд эн чинь бас зүгээр нэг гинтийн байдлаар үхэх тий бэлтгэлтэй үхэхэр чинь бас хөөр өгд юм байна. Үхэлтэй уралдаж амьдрах. Үхлээс сухтааж, үхлийг мэдхгүй үхэл гэхдээ зэрэг л одоо дургүй хөрч байгаа тэр бодол бол өөрийг алхайлгаж байгаа. Хэдэн зуун жил амьдрах юм шиг, хэдэн зуунаар амьдрах юм шиг тийм мөнгө орших юм шиг тийм сэтгэлгээ бол тэр хурцл, шунал эдгүүдийн нэмж өгдөг. Нэгэн наснд 70 наслаад өнгөрөх мөртлөө хэдэн зууны эд хөрөнгө хураан тэрнийгээ харамлан хайрлан. Зөвхөн лам нар төдийгүй бид нар бас нөгөө нийгмийн одоо олон нийтийг оролцуулъя. Яагад гэвэл бид нар нөгөө хэтэрхий юм амиа утсан нийгэм болчихжээ. Тэгээд буян хийхийг уриалъя. Тэр үднээс нь одоо энэ өвчний сэтгэл асархуу гэдэг ийм одоо ажлыг эхлүүлээ. Тэгээд эргэлт зохион байгуулж гисэн байхгүй юм л хэрэг. Амьдтай бие биенээ хайрлах гэдэг шүлэг бол Монголын ард түмний амны уншлаг зүрх сэтгэлийнхэн тарин мэт болсон. Тэгэхээр ийм сайхан үгийг бичиж үлдээсэн одоо өөр хүний хойч болсон болохоор ер нь амьдтай бивэний хайрлна гэдэг чинь буян үлдэнэ гэсэн үг шүү дээ. Буян гэдэг чинь өөрө хайр гэсэн үг. Тийм болохоор хүн хүнээ хайрлах юмсан танихгүй ч гэсэн боломж байвал нөгөө хүн туслах боломж бүрийг алдахгүй байх юмсан гэж боддог. Бид нар ингээл нэг завгүй те ерөөсөл буян их завгүй ааны хийхээрээ нэг гэснээс нэг юм ингээл сурга босгодог ч юм уу нэг за тэрийг болцсон гэж боддог. Гэтэл буян гэдэг чинь баян хийж явах хэрэгтэй те. Бүр ингээд 7 хоногийн нэг хуваарьт чинь баян орж явах хэрэгтэй юм биш үү? Тэгдэж чинь амьдрал чинь утга учиртай. Наа нэг өөхтэй нэг санаа амар нэг одоо бодно шүү дээ. За яг хөө би нэг их олон юм бүтээх гэж байгаа гэхдээ нэг тэр хүнд чинь нэг тусалцсан шүү. Тэрүүгээрээ нэг сайхан одоо баясах тийм юу төрөх болов гэж бодоод шүү дээ. Буян гэдэг зүйлийг хамгийн наад зах нь л хүнрөө сайхан инээмсэглэгч харилцаанаас л эхэлдэг. Хүнрөө сайхан инээж байгаа хүн зөрүүлээд мухаа хартгүй шүү дээ. Тэгэхээр мөнгө төгрөг эд зүйс гэхээсээ илүү хүний хандлага, дотоод сэтгэл сэтгэлийг гадагшаана гаргаж байгаа тэр хандлага нөлөөлөх гэдэг зүйл өөр асар их буйныг дагуулдаг гэж боддог. Ганцхан тэр одоо өхлөө хүлээгээд орон таймсгал хураахаа хүлээгээд байгаа хүмүүс ч биш бас одоо эрүүл саруул явж байгаа хүмүүс ч гэсэн гэлэхэд ер нь бид нар тэртээ дэргүй хизээ нэгэн цагт бол өгөх нь бол жам ясна асуудал. Бид нар сэтгэл зүй бэлтгэл бидрийн сэтгэл зүйн бэлтгэлээс бидрийн амьдрал осчлахлах зүйлүүд их байдаг. Сэтгэл зүйн бэлтгэл сайтай байхад бол бид нар амьдралын зовлон бэрхшээл альва зүйлийг бол бас тодорхой хэмжээгээр одоо даван туулах боломж бол байдаг л да. Тэгэхээр үхэлдээ бид нар бас тодорхой хэмжээгээр сэтгэл зүйгээ дасгаж дадуулж сэтгэл зүйн хувьд бол бас бэлтэх хэрэгтэй. Яг монголчууд бол ер нь сайхан болтол үхэж чаддаг гэсэн. Би бас нэг эмчийн өдөр харахад нэг 70 насны цаг оо. 70 насны хүмүүс над дээр өнөөдөр орж ирж байгаа 70 насны эмээ гэхэд тархам биш. Тэгээд гойчихсан тэмцэр тэгж орж ирдэг. Өөрөлд биеийн бөгөөд оюуны сэтгэлийн соёлтой. А сэтгэлийн соёлын хамгийн том илэрхийлэл нь бол үхэж чадах гэж. Миний ойлголт амьдарч чадсан хүн үхэж чаддаг. Юу шин монголчуудын суур сэтгэлгээ нь бол үхлээс юу ч айдаггүй юм шиг гэж боддог байхгүй. Тэр нь одоо юм байна шүү дээ. Одоо бид нар шинэ дэлхий гизсэн гэдэг асар олон дайн тулаан хийж гэтэл тэр дайн тулаан чинь аминдаа хайртай юм уу? Амиа алдхаас айдаг тийм зэрэг байлдаж болохгүй байхгүй. Тэгэхээр бол тэр зэргүүдэд бас одоо энэ хөлийн сай хайцыг дарддаг тэр дуунууд байсан байх шээ дээ. Тийм үү? Ямар дуу байх вэ? Энэ одоо анх нь хувлын ханы зэрэг. Одоо баян чинсэнд энэ өмнөсөн улсыг байгуулж явах үед зохиогч дуу гэж байгаа юм л да. Тэнгэрийн сэлэх гэж байдаг. Одоо энэ өөр Монголын харчин орчинд болдаг. Тэнгэрийн сайлхан тэгэ шүүгээ
Гэл тэгэл тэнгэрийн салхин тэгшгүй төрсөн бие минь мөнхгүй мөнхийн усыг хэм маань чуулаад мөнхөн чөлөөндөө жаргая гэж. Мөнхөн чөлөөг нь тэр амьдралыг богинохан амьдралыг хэлж байгаа байхгүй. Тэгээд докторгуун салхин ноосргүй олдсон бие минь мөнхгүй мөнхийн усыг хэм маань чуулаа мөнхөн чөлөөндөө жаргая гэж. Ийм дуу дуусан гэж байна. Тэгээд энэ бол нэг тулдаанд орохын урд орой дуулдаг. Тэгээд энэ бол одоо цаг бусын үхэл буюу одоо тэр дайсны теншн сум эрт мис одоо юунд ч гэсэн ингээд өртөд одоо цаг бусаар амиа алдаад ами эрслэхэд тэрээс ай хайцаа давна болж байгаа. Бухны шинтнүүд амтан гэдэг бол яг ижлэх нь бидэртэй ижлэх нь мэдрэмжтэй жаргадаг, зовдөг, гондөг, өвддөг нохоо хөшөглөхөд өвддөг нохоо баярладаг гэдэг яг ижлэх нь. Яг ийм ижлэх нь болохоор бид нар тэрийг алж идэх битээл унлагандаа хүртэл ашиглах эрхгүй гэдэг бахна шинд. Сүүг нь ухртал эрхгүй улам үздэг л дээ бахна шинд. Яг үүтэй бусад хоолнуудын дэргэд сүү ундаа гэдэг нь нүгэл хэлэнц баг болохоор бид нар энийг түлхүү сайшаадаг болохоос шүү. Сүг нүхийг хүртэл тийм эрхүүл байхгүй л бахны шин байхгүй гэж үзэн. Ялгаагүй ижлэгэн амт. Жишээл бид нар хүүхэд өрхтөгөө зэрэгэл хүүхдийг нь шууд аваад ээжийнх нь сүг сагаал өөр юмд ашиглаад хайр гаргийнх нь ирээдэг гэвэл бид нар сүуд болноо гэдэг юм. Тэгэхээр бид нар тоолыг зүгээр л эвлэхэд нь ашиглаад байгаа шүү дээ. Мухаогоо. Тэр одоо энэ жигжид бурхан эднүүдгээ байгаа эднүүд бол тэр үхлийг бясалгадаг, үе шатуудын дамжиж гардаг, одоогийн амьдралдаа дараагийн амьдралын тэр үхэлд бүр дадаад сурцсан байгаа хэлбэрүүд. Тэгэхээр их том лам нарын тал төгсж байгаа эднүүд бол тийм л байдаг л да. Тэгэл ингээд бясалгалаа хийдэг нум замаа уншаад гэрээс мэрэсэлж хийдэг тав гээд суугаа гараа байж ясна хоёр гэрн ингээд миний багштай гэж л өнгөрч ясна. Ингээд суугаа гараа тэгээд хүн харах юм бол лам мэд юм шиг. Гэхдээ тэгтээ зэрэг тэр үхлийн тухай гэж одоо маш сайн судалж тэрэнд практик хийж ингэх явдал бол ямар нэгэн аим шиг байхгүй. Бурхан багшийн ганц хэлсэн юм байна. Одоо тэрний үгтэй зэрэг үйлийн үрийг өөрчилж болох. Тэ мэ? Хичнээн ур талын хүн зовх үйл хураасан ч бас гэсэн өнөөдөр та зөв ажил хийгээд зөв сайхан ажил хийх юм бол төгс гэрч болдог. Төгс гэгээч болно гэдэг чинь тийм нүгэл хийсэн хүн болохгүй гэж хэлээгүй. Бүгдээрээ болно гэдэг чинь өнөөдрийн тойргоос гарч болно л гэж хэлж байна. Тэр бол гайхамшигтай. Үхэл цэг биш, таслал юм байна. Үхэл амьдралын хувьд таслал. Гэхдээ тэр таслал хүртэл хэрхэн аялах таны сонголт. Тэр таслалаас хойш хайч хаач бас та шийдэж болох нь. Өдөр бүр маргааш өгөх юм шиг хүлээсгүй, бусдад хайр ууч сэтгэлээр хандаж, хорвоогийн мөнх бусыг сануулгач үхлийн талаар бодож бясалгаж, энэ сэдвээс цэрвэх биш, харин ч илүү гүнзгий судлах сэдлийг үзэгч танд өгөхийг хичээлээ. Энэ цэгч бас бидний нэвтрүүлэг буян 49 төслийн хувьд төгсгөл биш таслал байх болно. Цэг биш таслал. Тэгэхээр бид энэ нэвтрүүлгээс хамгийн гол нэг чухал зүйлийг ойлгож авлаа. Юу вэ гэхээр бид нэр амьдралын хамгийн гол зорилго бол бид буян үлдэх ёстой юм байна. Тэгэхээр буянг маргааш гэж хойшлуулахгүй өөхөөс өмнө хийн гэдэг ч юм уу. Ерөөсөө буян гэдэг өдөр тутам цаг тутам бид нар хин нэгэн жадахтаа чин сэтгэлээсээ инээнт гэдэг нь л өөрөө буян юм байна шүү дээ. Та хамгийн сүүлд хизээ буян болсон бай. Энэ нэвтрүүлгийг хийж байгаа энэ үйл явдал бол маш том буян болох байх гэж найдаж байна. Гэхдээ яг тэгж бодож үзэх хэрэгтэй юм байна. Нэр одоо магадгүй аа нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс ч гэсэн та хамгийн сүүлд хизээ буян үлдээ гэдгийг бодох хэрэгтэй байх. Тэг бид мэдсэн мэдээгүй зөндөө буян үйлж идэг. Гэхдээ энийг илүү ухамсартайгаар илүү өдөр тутмынхаа амьдралын салшгүй нэгэн хэсэг болгож дадал зуршил болгож үйлдэх нь одоо миний ойлгож авснаар бол хойтхын амьдралдаа бэлдэх хамгийн зөв зүйтэй үр дүнтэй сайн арга юм байна. Тийм шүү. Тэгэхээр та буян гэдэг ойлголтын талаар одоо энэ нэвтрүүлгийг бэлтгэхээс өмнө дараах гэдэг ойлголт өөрчлөгдсөн үү? За, ер нь бол нэлээд их өөрчлөгдөж байна. Хамгийн багаар хэлэхэд би бол үхэл гэж ярмааргүй санагдчихэ.
энэ том сэдвийг, энэ чухал зүйлийг би хүндэтгээд мөнх хүсийг үзүүлэх гэдэг энэ сайхан үгээр нэрлж ярмаар санагдчих. Salikam tege shuwe Tursum dihigre Mungkru huwe Mungi mose Ilma jota Mundokho Oh, no.